Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Засгийн газар маш сайн ажилласан гэж бодож байгаа. Урд өмнө ил тод харагддаггүй, юу нь мэдэгддэггүй байсан бүхий л юмыг нээж олон түмэнд нүдийг нь тайлж онгойлгож өгсөн гэж ойлгож байгаа шүү дээ. Гэхдээ энэ 30 жилийн хугацаанд хамгийн мундаг нээлттэй ажилласан засгийн газар Оюун Эрдэнэ засгийн газар гэж бодож байгаа. Миний иргэн хүний хувьд бол одоо бас нэлээд үр дүнтэй ажилласан гэж ингэж харж байгаа. За, тухайлбал одоо нөгөө хүртээмжтэй орчин саадгүй байдлын тухай хууль, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулиуд ингэ шинэчилсэн найруулга харагдаад улсын хурлд өргөн баригдаа явж байгаа. Тэгээ бас одоо нэлээд одоо бас нөгөө иргэд рүүгээ иргэдээ сонсох чиглэл рүү нэлээд түлхүү ажилласан гэж ингэж үзэж байгаа. Тэгээ тийм учраас энэ нөгөө дэмжиж байгаа. Би одоо энэ жил анх удаа сонгууль өгөх гэж байгаа. 20 настай. Одоо манай залуу үеийнхэн бас юм хийх гээд эрмэлзээд л тэгээд хичээгээд байгаа шүү дээ. Тэд нарыг бас илүү дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. Залуу хүний үед дадлага туршлага сайтай залуу хүний нарай дээр юм уу гэж бодож байгаа. Залуу хүн бол одоо эх орондоо их л юм бүтээнэ гэж бодож байна. Одоо Оюун Эрдэнэ засгийн газар бол миний хувьд бол багаар нь дэмжиж байна. За, тэгээ өөртөө адилхан одоо иргэдээсээ уриалахад одоо энэ эхлүүлсэн ажлынх нь үр дүнг үзээд бүгдээр ингээ багаар нь дэмжиж тэгээ та бүхэн сонголтоо зөв хийгээрэй л гэж уриалъя да. Ард түмний ялалт. Монгол ардын нам.